Усны их ус өрийн бохирдлын хэмжээ сүүлийн 10 жилд 3 дахин нэмэгджээ. Энэ бол хүн амьтны ялгцаар гүний ус бохирдож ихсний дохио гэж мэрэгжлийн байгууллагаас дүгнэж байна. Мөн нийслэлчүүдийн унтны цэвэр усны их ус өрийн хамгаалалтын дэглэм зурчигдж эхэлсэн байна. Унтны усны их ус өрөөсөө хэрэглэгчдэр ирэх төвшөнд бол төмрийн агуулгач бас нэмэгдэж ирж байгаа. Нилээ нэмж 4-5 дахин нэмэгдэж ирж байгаа. Улаанбаатарт бараг 5,000 гаруй худаг байдаг гэсэн юм байж байгаа. Тэгэхээр энэ худаг манд бүгдээрээ яг нөгөө хамгаалтын бүс юу хэл жорлонгийн хаажууд барьсан. Энэ маань аюулын харанг дэгдэт байгаа хгүй юу? Нийслэлчүүд хоногт 260 мянган метр куб ус хэрэглэх стандарттай. Үүний 60% ашиглаж байна. Гэхдээ нэг хүний хоногт хэрэглэх усны хэрэгцээ дэлхийн дунджаас 10 дахин их байна. Нэг иргэний хэрэглээ бол хоногт бол гэр хороолт бол 8-аас 10 байждаг нэг хүний хэрэглээ хоногт. А байшин хороолт бол 110 одоо литр усыг бол хүн бол хэрэглэж байна хоногт. Харин бид нар нөөсийг зөв зохистой яаж одоо чанартай ашиглах вэ гэдэг талаас нь бол хандах ёстой. 2040 он гэхэд манай улс цэвэр усны бохирдлын хомсдолд орох эрсдэлтэй орнуудын тоонд багтсан байна. Жил ирэх бүр өсөн нэмэгцээр байгаа хотын төвлөрлийг сааруулж, шинэ суурьшлийн бүс дагуул хотыг хөгжүүлж байж, усны тулгымцсан асуудлыг шийдвэрлэх боломжтой юм а. Усны салбар, ялангуяа хот байгуулалтын салбарт ямар уялдаа холбоо байх хэрэгтэй юм бэ гэдгийг өнөөдөр илүү их хөндөж ярьж байгаа. Тэгээ зөвхөн бид нар ундны усны хэрэглээ талаас нь ярихаас илүү ялангуяа энэ гадаргын ус нөөцлөлт, хоримтлуулах, гадаргын усаа цэвэршүүлэх, эргээд одоо тэр ахуй хэрэгцээнд хэрэглэх гэсэн ийм одоо өргөн асуудлыг ярих нь маш одоо чухал үр нөлөөтэй байгаа. 2024 оны сүүлээр 50 сая хүртэл шоо метр ус татан авч цэвэршүүлэх боломжтой ус гүн цэвэршүүлэх үйлдвэр ашиглалтанд оруулахар төлөвлөсөн байна. Мөн хаягдл усыг дахин боловсруулах үйлдвэрлэгч байгуулахар зорж байна. Ингэснээр төв цэвэрлэх байгууламжаас гарах цэвэрлсэн усыг дахин боловсруулж дулааны цахилгаан станцуудад нийлүүлнэ. Хэрэв энэ бүхэн ажил хэрэг бол чадвал жилдээ буйр нуурыг 4 нийлүүлсэнтэй тэнцэх хэмжээний гүний цэвэр усыг хэмнэж чадах юм а.